Тэгэхээр баяр цогт сайдаас төлөөлөөд эхлээд нэг ерөнхий асуулт асууя. За, СЭМ буюу Аз одоо Европын дээд хэмжээний уулзалт Монгол улсад амжилттай зохион байгуулагдсан. За, энэ өнөөдрийн бид төр хорооны нотлох хөрөнгөний шинжлэх судлах хүрээнд бол энэ одоо хуралдааны улс төрийн одоо бусад үр дүн ачаалогдлын талаар хэлцэхгүй. Зөвхөн энэ арга хэмжээг зохион байгуулсантай холбоотойгоор хөгжлийн банкны их үүсвэр гарсан түүний зарцуулалттай холбоотой асуудлыг талаарх шинжээчийн дүгнэлтийг танилцуулж байгаа. За, тийм учраас одоо энэ дээр энэхүү хурлын одоо үр дүн гэдэг юм агуулга руу орсон хурлын үйл ажиллагаар бол бид ямарваа нэгэн байр суурь хэлцэхгүй ээ гэдгийг эхлээд хэлье. За, ер нь энэ тухайн үед хөгжлийн банкны хүсвэрээр бонд гаргаж энэ арга хэмжээг санхүүжүүлье. Энэ арга хэмжээг хөгжлийн банкны ар бонд гаргаж санхүүжүүлье. За, тэр дотроо энэ бондын одоо хүүн баг хүүтэй 4% хүүтэй босгоод дотооддоо худалдаа хөгжлийн банкнд үнцаас гаргаад зохион байгуулъя гэдэг энэ үндэсний аюулгүй байдлын зөвлөлийн одоо шийдвэр гарч ирсэн. Тэр нь илүүдэрж ерөнхийдөө хэлчихвэл одоо асуулт ирсэн бол асуух асуултууд яваад байгаа. Тэгэхээр та өөрийнхөө одоо мэдэх хүрээнд энийг хөгжлийн банкны хүсрээр зохион байгуулъя гэдэг асуудал хизээ яаж аюулгүй зөвлөл юм уу одоо засгийн уралдаан дээр яригдаж шийдвэрлэгдсэн бэ гэсэн ихээр ерөнхий асуултыг асууж. 7 номын микрофон. За, та бүдийн энэ өдрийн амглан айлтгая. Тэгээд төр хорооноос хөгжлийн банктай холбогдуулаад ийм сонсгол хийж байгаа. Тэгээд түүнд өрсөн явдалд хувийн зүгээс бол маш их талархалтай. За, тодорхой асуудлуудын хувьд бол бас амжилттай хэрэгцсэн төслүүдийн талаар бас танилцуулга хийх юм боломж олгож байгаад бол талархалтай байна. Тэгээд юуны зүрхэнд эхлээд бас өнөөдөр монголчуудын хувьд бол түүхэн тэмдэглэлтэй юм өдөр болж байгаа учраас би сэдвийн гадуур ганц зүйл одоо хэлхийг хүсэж байна. 14 жилийн өмнө оюутлогоон гэрээг 2009 оны 10 сарын 6-нд байгуулсан. За, энэ гэрээ бол монголчуудын хувьд 3 их хурл 5 засгийн газар дамжиж хийгдсэн ийм хөрөнгө оруулалтын гэрээ болсон. За, оюутлогоон үйлдвэрлэл бол ил болон гүний ухраас бүрддэг. 20% нь ил ухраас 80% нь баяр цогцоо би таны яриаг таслахнаа. Бид оюутлогоон асуудлыг хэлцээгүй. Тийм, би зүгээр л Монголын ард түмэн талархлыг хэлцээг болцоог олгож байна. Олгож байна шүү дээ. Би яагаад энийг ярьж байгаа юм гэхээр өнөөдөр 8 жилийн өмнөх асуудлыг бол надаас асууж байгаа. 14 жилийн өмнө болсон үйл явдалтай холбогдуулаад 16 тэгээ өнөөдөр бол гүний уурхаан бүтээн байгуулалтын ажлын жигдрээд бүтээгдэхүүнээ гаргаж байгаа анхны өдөр байгаамаа. Ийм учраас оюутлогоон гэрээг байгуулсан улсын их хурл засгийн газрын нэрийн өмнөөс Монголынхаа нийт ард түмэнд чин сэтгэлийн халуун баяр хүргэе гэж бодож байна. Засгийн газар яагаад ингээд энэ асуудал дээр шууд шийдвэр гаргаж авчваа? Таны тогтоол гараад шүү дээ. Бонд, дотоодын бонд гаргацсан. Энэ дээр юу хариулах вэ? 7 номын микрофон. За, төрөөрийн дараагийн асуултанд хариулъя. За, та бол хөгжлийн банкны хуулийг бол сайн судалсан баг гэж үзэж байна. Би өөрөө энийг боловсруулж батлуулсан учраас энийг бол маш сайн мэдж байгаа. Би өөр онцгойлж бас энэ дээр анхааруулж хэлэх гэж байгаа.
2017 онд 2 сарын 10-нд шинчилсэн найруулга хийгээд 2011 оны хөгжлийн банкны үйлийг хүчингү болгосон бил. Тэрэн дотор хамгийн чухал энэ залтыг бол байхгүй болгосон бил шүү. 8-ийн 1 дугаар залт нь юу гэсэн залт гэдэг вэ гэхээр хөгжлийн банк нь улсын хурлын батлсан Монгол улсын хөгжлийн томоохон төсөл хөтөлбөрүүдийг санхүүжүүлэхэд зориулсан зээл олох бөгөөд санхүүжүүлэх төсөл хөтөлбөрийн жагсаалтыг улсын хурл жил бүрийн хаврын чуулганаар батлана гэж заасан баг. Маш ойлгомжтой заац. Монгол улсын хаврын чуулганаар билеттэй холбоотой асуудлаар одоо улсын хурлын шийдвэр байхгүй байна гэсэн дүгэлт байна. Гараагүй байхад засгийн газар гаргацсан байна гэдэг хөгжлийн банкны өөрийнх нь дүгэлт байгаа тань хуулийн дүгэлт. Та энийг бол хөгжлийн банкнаас асуух хэрэгтэй. Би засгийн газрыг төлөөлөөд ямар үндэслэл гаргасан бэ гэдгийг хэлье. Хаврын чуулганаар юу хэлцдгийг ихлээр хаврын чуулганаар Монгол улсын Ассамблеа отохныг санхүүжүүлэх гэдэг улсын хурлын шийдвэр гарсан байсан уу? Таныг Монгол улсын сайд, сангийн сайдын үүрэг гүйцэтгэгч байх үед. За би энэ тань тодорхой харуулах чинь. Хаврын чуулганаар Монгол улсын нийгмийн эдийн засгийг хөгжүүлэх үндсэн чиглэлийг баталдгийн. Энэ үндсэн чиглэлийг батлахдаа ирэх жил хийх бүх том төсөл хөтөлбөрийн жагсаалтыг баталдгийн. Энэ дотор зорилт 21-ийн 1-4-т Ази Европын дээд түвшний 11 дугаар уулзалтыг 2016 онд Улаанбаатар хотод зохион байгуулаа гэд улсын хурл тогтоолоор баталсан. Хариуцж байгаа эзэн шалгуур үзүүлэлтүүдийн баталсан. За дээрэс нь засгийн газрын тогтоолд хөгжлийн банкнаас санхүүжүүлээ гэж заасан юм уу? Ер нь бол үндсэн чиглэлд ASM арга хэмжээг зохион байгуулаа гэдэг шийдвэр юм уу? Эсвэл энэ арга хэмжээний санхүүжилтийг хөгжлийн банкнаас санхүүжүүлээ гэдэг шийдвэр юм уу? Ер нь бол улсын хурлын тогтоолд энэ энийг хөгжлийн банкнаас санхүүжүүл. Энэ энийн төсвөө санхүүжүүл. Энэ энийн гадаадын зээл тусламжаар санхүүжүүл гэж тодорхой арга хэмжээнүүдийг заадаг. Тодорхой арга хэмжээнүүдийг бол зааж чадахгүй. Яагаад гэвэл АСЭМ-ийн уулзалт бол Монгол улсад анхудаа зохион байгуулагдаж байгаа. Дээрээс нь Монгол улс нэг ч удаа 51 улсын төр засгийн тэргүүний нэг дор авч ирсэн ийм тохиолдол байхгүй. Тийм учраас хөгжлийн банкнаас зааж өгсөн байхгүй гэдэг улсын хурлын шийдвэр бол байхгүй гэжээ. Үгүй байна. Та хөгжлийн банкнаас санхүүжүүлдэг гэдэг. Хөгжлийн банкнаас санхүүжүүл биш. Засгийн газарт үүрэг өгж байгаа байхгүй. Та нар АСЭМ-ийг зохион байгуулаа. Харин тэ хөгжлийн банкнаас санхүүжүүлээ гэдэг шийдвэр бол байхгүй гэж тэ их хурлын. Таараа би дахиад хэлье. Хөгжлийн банкны зээл олох гэдэг асуудал бол 7 дугаар зүйл байгаа. Үндсэн үйл ажиллагаа. 8 дугаар зүйлэр нь энийг тодорхойлж өгсөн. Төсөл хөтөлбөрийн жагсаалтыг улсын хурл батлна гэж байгаа байхгүй. Төсөл хөтөлбөрийн жагсаалт болохоос биш үйл ажиллагааны айтан болгоны батлах гэсэн үг гэдэг. Хөгжлийн банкнаас санхүүжүүлэх төсөл хөтөлбөрийн жагсаалт шүү. Тийм. Хөгжлийн банкнаас санхүүжүүлэх. Тийм. Хөгжлийн банкнаас санхүүжүүлэх гэдэг шийдвэр байхгүй байсан гэдэг дүгнэлт нь байна. А энэ дүгнэлтийн бичсэн хүнээс өөрөөс нь асуу. Би засгийн газрын хувьд энэ хуулийг баталж өөрөө боловсруулсан хүний хувьд хариуцж исэн хүний хувьд улсын хурлын шийдвэртэй засгийн газар авсан үүргийнхаа дагуу төрөний шийдвэрийн дагуу бол батлагдсан гэж 2015 оны 331-р тогтоолыг дэлгэцэн төгчөөрэй.